Манай байгууллага бүтээгдэхүүнээ Бүгд Найрамдах Турк улс дахь Элсан үйлдвэрээс Монголын хэрэглэгчдэд шууд хүргэж байгаа албан ёсны дистрибьютор компани юм. Элсан үйлдвэр нь цахилгааны тоног төхөөрөмжийн үйлдвэр юм а. Бүтээгдэхүүний маань давуу тал бол Герман Туркийн хамтарсан евро стандартын олон улсын ISO 9001 чанарын удирдлагын тогтолцоогоор хүлээн зөвшөөрөгдсөн тоног төхөөрөмжүүд байдаг гэдгээрээ онцлог давуу талтай. Манайд цахилгааны 220 вольтын хүчтэл өсгөгч аппарат 3 янз байдаг. Үүнд 80-аас 220 вольт, харин 120-оос 220 вольт мөн 160-аас 220 вольт болгож хүчтлийг өсгөж, харин хүчин чадал буюу кВа нь 7.5-аас 50 кВа хүртэл байна. Мөн 380 вольтыг хэрэглэдэг айл өрхүүдэд зориулсан 210 вольтоос өсгөж 380 вольт болгож тогтмол барьдаг 3 фазын 7.5-аас 150 кВа төхөөрөмжүүд худалдаанд бэлэн байгаа бол 200-аас дээш 3300 кВа хүртэлхийг захиалгаар нийлүүлж байна. Мөн 220 вольт ба 380 вольт хүчтлийг 110 вольт болгон бууруулах бууруулагч төхөөрөмжүүдийг төрөл бүрийн хүчин чадалтайгаар захиалгаар нийлүүлж байна. Үйлдвэрийн баталгаат хугацаа 1 жил, засвар үйлчилгээг бүрэн хариуцан ажиллаж байна. Дээрх тоног төхөөрөмжүүд нь бүрэн автомат олон жилийн эдлэгээтэй баталгаат хугацаатай гэдгээрээ давуу талтай. Улаанбаатар хот төдийгүй хөдөө орон нутаг тэр дундаа гэр хороолол зуслангийн бүсүүдэд цахилгааны хэлбэлзэл их байдаг. Цахилгааны хэлбэлзлээс шалтгаалан гэр ахуйн болон үйлдвэрийн тоног төхөөрөмж, цахилгаан бараа зэрэг нь шатах эрсдэлтэй байдаг. Энэ асуудлаас сэргийлэх хамгийн найдвартай шилдэг арга нь цахилгааны вольтыг тогтмол барих энэхүү аппарат юм. За асаалаа. Одоо энд гаднаас ирж байгаа тог нь 159 байна. Одоо энийг энэ аппарат маань энэ 160 159-ийг хүлээж аваад өөрөө өсгөөд 220 болгож гаргаж байгаа. За энэ тог гаднаас ирж байгаа тог айлууд зуслангийн энэ лаагарын бүсийн айлууд янз янз байдаг л да. Энэ 130 40 ч байдаг, 170 80 ч байдаг. Ялангуяа одоо ийм байж байгаа үед энэ дээр нэг цахилгаан тээн халаагуур залгахад энэ доош унадаг байхгүй. Унаад 130 40 болно. Манай энэ аппарат маань энэ 130 40-ийг хүлээж аваад өөрөө дотроо үйлдвэрлээд нэмэгдүүлээд 220 болгож гаргадаг аппарат. Нэг дээр бол зүгээр шулуутгагч болно. Гаднаас хийдгэрч тэр чигтэн дамжуулна шулуутгагч болоод явчихдаг. Түүнчлэн эмнэлгийн тусгай тоног төхөөрөмж ашигладаг байгууллага болон үйлдвэрийн барилга байгууламжийн тогийг 210-аас 380 вольт болгон үйлдвэрлэх хүчин чадалтай тоног төхөөрөмжүүд бий. Цаашид бид энэхүү төхөөрөмжийг эх орондоо үйлдвэрлэн нутагшуулахаар зорин ажиллаж байна. Элсан брендийн төхөөрөмжийг тогны хүчтэл муу, зуслан лагерын бүсийн айлууд, дулаанаа цахилгаан болон шалны халаалтаар шийдсэн айл өрхүүд, албан байгууллагууд мөн эмнэлгийн тусгай тоног төхөөрөмж ажиллуулдаг эмнэлэг лабораториуд хэрэглэхэд нэн тохиромжтой юм. Туркэд үйлдвэрлэсэн цахилгааны хүчтэл өсгөж хэлбэлзэл тохируулагч Элсан электрик компани дэлгэрэнгүй мэдээллийг 80 6 71 8 91 61 71 8 дугаараас лавлаарай.